Тэгэхээр 2024-өөс 25 оны энэ хичээлийн жил бас бидэнд бас нэг сонирхолтой ийм одоо шинэ хэлсэлт байгаа тийм. Тэгэхээр энэ хэлсэлтийн нэр нь бол ажлын байртай хэлсэлт гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хөтөлбөрийн талаар та бидэнд мэдээлэл өгөөч. Тэгэхээр бид нар энэ ямар хөтөлбөр байгаад байгаа гэхээр нэг хүн оюутан хүн те сурж байхдаа on practice мэдлийг нэгэн зэрэг аваад давхар ажилдаг нэг юм ирэх концепт. Тэгэхээр энэ концептыг ингээд би тэд бодохоор юм дөрөв одоо нэг юм бүлэгтэй юм уу гэж хараад байгаа. Бүлэг гэх юм уу, англи гэх юм уу те. Эхнийх нь болохоор юун ч гэсэн Монголын топ одоо санхүү эдийн засгийн их сургуульд онлайн мэдлэг авъя. Энэ бол нийт хөтөлбөрийн 60 орчим байгаа. Өөрөөр хэлэх юм бол яг нэг суур ойлголтууд аавч нэгтгэн мод бүртгэлийн үндэс гэж юу юм. Эдийн засгийн онлайн үндэс гэж юу юм ингээд энэ суур мэдлэг энэ бол заавал авах хэрэгтэй гэж. 40% нь болонгод одоо манай манд санхүүгийн нэгдлээс бэлтгэсэн тодорхой хөтөлбөр байгаа. Тэр хүн зориулсан яг энэ практикл борлуулалт гэж юу гэдэг юм бэ? Ажил дээр чинь тийм явж шүү дээ, тэ? Excel дээр та юу хэр юм бэ? Ч гэдэм ингээ яг нэг өдөр тутам чухал шаардлагатайнуудыг 40% practical мэдлэг гэдэг. Тэгээд давхар ингээд байна. Оюутан байхад би бас тэгдэг байсан. Би санхүүгийн төгсөгч. Менторшип айгу чухал байт юм байна. Хүн ингээд их сургууль сурж байхдаа би зөв юм сураад байна уу? Зөв чиглэлд яваад байна уу? Би хаашаа алхаад байна гэдгийг айгу гайхдаг. Тэгээ хүмүүс чинь ментор ингээд давхар хайгаа явдаг юм байна оюутан хөлтөж тэ. Надад ийм зөвлөд хүн байна уу? Салбарын туршлагатай хүн байна уу гэж. Тэгэхээр бид нар энэ дээрээ нэмэх нь манай дээр ажиллаж байгаа яаж байгаа учраас менторшип байх хэрэгтэй байна. Энд ингээд. Тэгэхээр онлайн мэдлэг, practical мэдлэг те яг ажил дээр гардаг. За дээрэс нь нэмээд менторшип. Тэр хүнийг чиглүүлж чинь зөв чиглүүл. Дөрөвт нь болонгот ажиллаж болох юм байна. Яг тэр бас нэг би ажиллана гэдэг дээр нэг чухал санаа аваад. Тухайд намайг санхүүд сурдаг бол би ажил хийдэг байсан. Тэгээ тэр айгүй чухал зүйл юм байна гэж бодож ирсэн. Тэрний юу байсан бэ гэхээр хүн ажил хийхээр асуудалтай тулгардаг. Асуудалтай тулгарнгууд нөгөө тэрийг яаж хэлбэршүүлэх вэ? Ер нь юу гэдэг юм бол яад юм бол гэдэг ингээд мэдлэг ирч хайд юм байна л та. Тийм шүү дээ. Одоо чинь би ингээд нэг байшин барих хэрэгцээ гарсны дараа нэрээ байшин яаж өрт юм бол. Хүч хаанаас мотор авд юм бол. Ингээд бодоод байгаа байхгүй. Тэгэхээр ажил хийж байгаа хүн чинь энэ чанаа сурж байгаа мэдлэгээ ингэж шингээж гоё авд юм байна л та. Тэгэхгүй зүгээр ингээд мэдлэгээр бөмбөгдөөд хахаар хэрэглийг мэдэхгүй яад юм бол юу юм бол гэж мартад санаал хүчээр ингээд чэйжлээл ингээд тэний болж ихгүй. Тэгвэл ажил хийгэнгүүт бодит юм дээр сураад ингээд хүмүүжнэх юм уу та. Тэгэнгүүт тэнд орж байгаа тэр онлайн мэдлэг яг хөө тэ онлайн мэдлэг гэдээ бид нар заримдаа нэг хөндлөн юм шиг юм ярьдаг. Тэр чинь хэрэгцээтэй мэдлэг байж байгаа. Тэр мэдлэг бүр ингэж нэг юм өөртөө шингээж авт юм гэж боддог. Тэгээ нэг ийм дөрвөн үндсэн зүйлийг нийлүүлээд санхүү эдийн засгийн сургуультай хамтраад ирнэ хөтөлбөр байя. Ингэ явж. Мэдээж одоо ийм тэтгэлэг гэх юм уу те. За ингээд цалинтай ажиллах боломжийг бас өгч штэ. Тэгэхээр энэ хүн анги маань одоо юу гэдэг тийм жоохон лимитд байх тий маш тоотой байх бах. Энэ ер нь хичнээн хөвгт орох боломжтой байна. Бидэд бол нийт 20 хөвгт авъя гэж байгаа. Улсын хэмжээнд. За тэгээ 20 хөвгт гэдэг нь яг нэг анги гэсэн утгаар хэлж байна л да тий. Нэг анги л авах хэвээр 20 хөвгт авах хэвээр. Бид нар scholarship дээр тэтгэлэг ярьж байгаа. Ягаад энийг бас ярьсан гэхээр манай Монголын бас аж амьдрал ямар вэ? Ер нь л нэг тий. Бид нар яг өөрсдөө гоё мой гэж бодож байна. Гэтэ улсаараа л ядуу хүмүүс шүү дээ. Тэгэхээр энэ байдал дээр тодорхой хэмжээний нэг юм дэмжлэг байхгүй болохгүй юм байна. Тэгэхгүй бол хэдүүлээ нөгөө дараагийн магадгүй Стив Джобс ч юм уу те зүгээр гоё ярилэхэд Билл Гейтс ч юм уу гар тэнцээ нэг хотын захад алга болчих үедээ гэдэг айдас байгаа нь шүү дээ. Тэр хүмүүсийг гаргаж ирэх хэрэгтэй. Тэхийн тулд бид нар за ямар ч байсан тодорхой шалгуур давсан хүн дээр бол 100% тэтгэлэг өгөх хэрэгтэй байна. Нэмээд тэтгэлэг өгөөд яхаар тэр хүний сурах нөгөө нэг аж амьдрал нь болохгүй байна уу да гэж ажиглаад байгаа. Өөрөөр хэлэх юм бол за тэтгэлэг өнгөө сураад байна. Тэгсэн мөртлөө сурах гэсэн чинь за тэгээл нэг жижиг юм болдгоо те мөнгө төгрөг хоол ундны асуудал ч гэдэм үү. Тэгэхээр нэмээд цалинтай байлгал юу ямар юм бэ гэдэг ийм санаа авдаг. Тэр бид нар яг тодорхой түвшний хүмүүсүүд дээр нь бол 100% сэтгэлэгтэй юм. Тодорхой түвшин дээр нь 50% сэтгэлэгтэй. Тодорхой түвшин нь бол өөрөө ажиллаад одоо төлбөртлөх боломжтой гэх юм уу. Ер нь бол бараг 100% бүгдээрээ л ингээл төлбөртлөх боломжтой байгаад зохион байгуулъя гэдэг нэг ийм үйл санаа аваад. Манай мандал санхүүгийн нэгдэл өөрөө эргээд нэг юм нийгмийн хариуцлагын өрөөнд юм хийх ёстой гэж бид хэд ч янз янзын юмэг явдаг. Тэгэнгүүт энэ эргээд бидний нэг талаас сайн боловсруч юм бэлдэх ёстой тий. За энэ бол буцаад бидэрт хэрэгтэй тий. Нөгөө талаас тэр хүмүүс нэг юм нийгэмдээ гоё юм өгдөг тийм хүн болвол ямар бол таа гэдэг ингээд хараад зохион байгуулах гэдэг. Энд дэр нэг юм асуухад одоо жишээ нь за нэг тодорхой хэсэг нь 100% одоо тэтгэлэг авна гэж тий. Энэ 100% тэтгэлэг авж байгаа залуучууд маань цалин авах юм уу? Цалин авахар байгаа. Нэмэлтээр цалин өгье гэдэг байна. Тэгэхээр нөө миний түрүүний хэлжсэн чинь үнгүй сурч байгаа. Тийм байна. Тий. Нэмээд бас нэг аж ахуйн юм
юмаа ингээд хангадаг байх хэрэгтэй байна гэдэг санаа. Тэгээд төгсөхдөө болонгоо санхүү эдийн засгийн сургуулийн бакалаврын зэрэгтэй төгсөж байна гэдэг. Тэгэхээр Монголд юм байхгүй юм болоо даа л гэж найдаж байна. Тийм байна. Ер нь Монголд гэлтгүй ер нь бол сонсож байгаагүй ийм одоо концепт гэх юм уу те. Тийм байна. Тэгэхээр за тус яг мэрэгчлэр сурсан залуучууд яг ажлын байран дээр гараад юу хийдэг хүмүүс болох вэ? Бид хэд ингэж байгаа. Бас нэлээд ярилцсан. Тэгэхээр манай групп ч одоо даатгалын компанитай. Тэнгүүд хөрөнгөний зах зээлийн буюу одоо ер нь хөрөнгө оруулалтын чиглэлийн хүмүүс байгаа. Хоёр төрлийн хүмүүс байгаа. Тэгээд эхлээд даатгалаар явуул ямар юм бэ гэдгсэн чинь бас төлөвлөлөө ондч хүн байна. Илүү ерөнхий байх хэрэгтэй байна гэдэг санхүү банк гэдэг ерөнхий чиглэлээр явъя. Ер нь бол одоо санхүү менежмент гэж байгаа шүү дээ. Тэр чиглэлээр хүмүүс сургая гэж ярьж байгаа. Ингэнгүүт санхүүгийн чиглэлийн үндсэн суурь ойлголтууд аваад явчихингууд хаана ажиллах боломжтой вэ гэдэг харахаар даатгалтай ажиллах боломжтой байна. Хөрөнгөний зах зээл дээр ажиллах боломжтой байна. Тэ? Банк санхүүгийн байгууллагуудаар ажиллах боломжтой байна. Ингээд санхүүгийн салбарт хөрвөх чадвартай тийм хүмүүс бэлтгэн зүйтэй байна л гэж үзээд байгаа. Яг нь нан нарахад ингээл даатгалагч нэг өөр харагдаал, хөрөнгөний зах зээл гэхээр дахиад нэг өөр харагдаал ингээд идэг. Гэхдээ тэрний бол ер нь суур 70% болоо ойлцоо шүү дээ. Тэр 70%-ийнхаа суурин бидлэгийг сайн аваад явуучвал зүгээр юм байна л гэж ажиглагдаад байгаа. Тэгэнгүүт манай мандлаас нэг зохион байгуулж байгаа учраас тэр хүмүүс чинь тэр дээтргөө сурж явах 3-4 жилийн хугацаанд манад ажиллаж байгаа. Тийм ээ. Тэгэхээр бид нар хурцлуулаад ажиллаад явчихна. Тэгэхээр төгсөөд ажлын байр санаа зохион байхгүй. Шууд ажиллаад явах гэсэн. Дээрэс нь хүн чинь ингэдэм байна. Би бас яг төгсөөд ажил ингээл яаж махаар хүн шоконд орд юм байна те. Дөнгөж төгссөн хүч ингээл яадаг үлээ ингээ. Тэг айц байхгүй те. Багаар хийсээр байгаад аль дээр тэнцэнэ тасчихсан ажил мэргэжилтэд эзэн болцсон байж байгаа л ингээл үргэлжлүүлээ ажиллаж байгаа учраас тийм шинэхэн төгсөгчийн шок мок гэдэг юм бол гарахгүй тийм байдалтай. Тэгээ санхүүгийн менежмент ойлголоо. Тэгэхээр та түрүүн бас дурдсан шүү дээ. Яг санхүү эдийн засгийн сургуулиас бол 60% хөтөлбөрийг. За та яг мандлаас 40% гэсэн тий. Та энэ 40% дээр ямар одоо хөтөлбөрүүд байгаа, ямар одоо хичээлүүд орох юм энэ талаар дэлгэрүүлж байна. Бидэд ингэж байгаа. Одоо ер нь яхаа нөгөө нэг ажиллагч чинь гэдэг юм байна шүү дээ. Хүн ингээд ажилд аваад тэ ажиллагч өөрөө сургадаг юм байна. Сургаад мэрэгчлэн болгоод ингээд явдаг. Тэгэнгүүт энэ хугацаанд манай дээр хөрөнгөний зах зээл дээр ажиллахад шаардлагатай юм шинжилгээний сургалтууд бий болсон байт юм байна. Даатгалын бас ингээд суурь ойлголтууд. Гэхдээ даатгал гэдэг нь болонгоо зүгээр онлын гэхээсээ илүү нэг мэтгэл машинчтэй. Ингээд юм л даатгалд ажиллаж байгаа хүмүүс өөрөө даатгалаа нэг бүрэн мэдрээгүй ойлгоогүй байт юм байна. Тэгээ тэр хүмүүс за даатгал гэж ийм утга учиртай зүйл байдаг шүү. Анх одоо 1600 онд ийм Лондонд гаалгараад те ингэж хүний амьдрал тусалсан байдаг юм шүү. Чи даатгал зарна гэдэг чинь даатгалаа ингэж одоо нийгэм сайн сайхан зүйл хийж байгаа юм шүү гэд ингээд энэ нөө түүхтэй нь уялдуулаад ингээд нэг иймэрхүү хөтөлбөр боловсруулсан байд. Тэнгүүд энэ даатгал гэж юу байлаа те хөрөнгөний зах зээлийн тухай дээрэс нэмэл борлуулалт хүмүүс аяг гэж бодд юм байна. Одоо тэр тусмаа сургууль дөнгөж төгсөж байгаа хүмүүс. Би бол ийм юу хүн хойно суудаг, тоол боддог хүн. Би бол хүн борлуулалт хийдэг гэл ингээл өөрийгөө нэг ийм категорид тавьж хийгээл өөрийгөө лимитлдэг юм байна л та. Тэгээд хүн болгон ч борлуулалт. Санхүүгийн шинжээч яа. Загвар дээр ажил модель хийн. Удирдлагатай борлуулалт л шүү дээ. За энэ ингээд яг ажиллаж байгаа модель ийм үр дүнтэй ч гэдэг юм уу те. Гэт тэр борлуулалтын хичээлүүдийг бидэд бэлдсэн байт. Дээрэс нь нэмээд санхүүгийн түүхийн талаар бол ер нь нэлээд тийм гүнзгий. Хүн ер нь ингэдэм юм. Түүхээр нь ухаж харахаар их агуулга нь гаргад юм байна да гэх. Тэгэхгүй бол өнөөдөр ингээд одоо чинь хөрөнгө оруулалтын сан гэх тэгэнгүүт маш олон жил болчихсон. Тэгээ тэрнээсээ болоод амар юм одоо англиар sophisticated болчихж байгаа байхгүй. Тэнгүүт ингээд нэр томьёонд амар төөрөөл, гайхаал, агуулгаас нь холдчихдаг. Тэгэхээр биш ээ. Анх чинь эн чинь Нидерландад үүссэн зүйл юм байна штэ. Ингэж явж ирсэн шүү. Анхны официал компани 1602 онд үүссэн байдаг шүү. Тэр бол VOC гэдэг компани худалдааны компани байсан шүү. Гэл ингээд нөө явахаар бүр юм ингээд суураас нь ойлгоод явдаг юм байна. Тэгэд иймэрхүү төрлийн бид нар нэг нилээд ингээд нэг дор хийгээгүй юм байлаа л. Ингээл ажил яг бид нар ингээл нэм хийгээл за ийм сургалт байхгүй үнэхээр болохгүй юм байна гэх. Тэрийг бид нар нэг онлайн платформ энэ төр оруулаад явцсан. Тэгээ тэр хөтөлбөрөөр ерөөхдөө ингээд явчихж байна гэсэн. Тэгэхээр ер нь бол залуучуудын хувьд бол маш сонирхолтой, маш эрэлттэй ийм одоо шинэ хөтөлбөр байна гэж харж байна. Тэгэхээр та бүхний бас энэ хүү ажилд нь амжилт хүсье. Баярлалаа.